Okay guys, юу яцгаан бичлэгэнд буцаад тавтай морил өнөөдрийн бичлэгээр би та нарт нэг зүйл хэлэх гэж байна. Юу гэхлээр та нар намайг Geometry Dash гэдэг тоглоомд маш муу байсныг мэдэж байгаа. Тэгэхээр би ингээд skin үүдээ хэсэг сольсон байгаа. Ингээд би ийм skin үүдтэй болсон. Би бүх юмныхаа skin ийг нь ингээд өөрийнхөө сонирхолтой гэж бодсон, гоё гэж харагдсан. Among Us дээр төстэй гэж бодогдсон тийм юмнууд ашигласан. Among Us нь өөрөө харь хэргийн зүйлс болохоор миний ихэнх зүйлс өөрөө харь гэр ах. Ийм л жинхэнэ Among Us шиг харагдаж байгаа та нарын хувьд гэвэл. Тэгээ энэ дэлбэрдгийг нь ерөөсөө Among Us-ийн өөр юм олдоогүй учраас би нэг үхэхээрээ би ингээд дэлбэрдэг. Ингээд явж байхдаа ингээд аймар гал гаргадаг болсон. Тэгэхээр та нар намайг энэ хүү тоглоомд хэр муу байсныг санаж байгаа байх. Бэж би нэг өөр нэг юм хийж байна. Тийм. За байж. Ингээд та нар намайг хэр сайн тоглодгийг харж байгаа байх. Хэр сайн тоглодог болсныг. Тийм. Ингээд би өмнөхөөсөө маш сайн тоглодог болсон. Дүүр инээгээд. Аха. За, тэгэхээр би дүүгээ харж байгаа юм л даа. Гэхдээ тэр ямар ч хамаагүй. Тэр та нар миний онгоцыг хар л даа. Би зүр хутган дээр нисэж байгаа нэг хулгайч байгаа үстэй. Нэг сүнс байгаа үстэй. Уул нь араг хэсэг хэвтэй. Надад аймар Among Us хүнтэй төстэй харагдсан. Би энд байсан зоосыг ингээ авцсан л та. Тэгээ одоо надаа нэг авах зорилго, миний зорилгон дээр байгаа нэг зоос байгаа. Гэтэ би тэрийг хэзээ ч авч чадахгүй мэлээ. Би тэрийг авахад дэндүү суугаа юм биш үү лээ. Гэд. Oh my god, ямар аймар хацж байна. Өө, би үхэн байна хацалтаас болоод. Би ингээд энд байсан зоосыг ч гэсэн авцсан. Йоо, би энэ хацалтаас болоод үхэн байна. Oh my god. Ямар аймар хацж байна. Oh my god, энэ хацалт яг намайг алах нь байна. Гуйж байна. Йой. Ашгүй гацалтаас болж үхсэнгүүд энэ үеэ давчлаа. Тийм, би тэр гурав дахь зоосыг нь авч чадахгүй байгаа. Авах гэж ороод үхээд байгаа. За, тэгэхээр дараагийнх нь back on track. Би энийг биелүүлсэн. Гэтэ тэр үед би зүгээр азаар биелүүлсэн байх уу? Би бүр аймар муу штий. Тийм, одоо та нар харж заяо. Би аймар тэр ингээл үхээд байгаа байхгүй юу? Сайн миний үхэхийг үхэхдээ яадгийг харсан уу? Дэлбэрч байгаа үстэй зүгээр л. Тийм, юу ч болоогүй юм шиг зүгээр л дэлбэрч байгаа үстэй. Юу ч болоогүй юм шиг. Among Us хүлэг дэлбэрдэг. Чи өөрөө бодохгүй юу? Манай дүү бас нэгдүгээр ангид орсон ингээд тоо бодоод байгаа. Гэтэ хамар болж байгаа чи 12-оос хэдийг хасаа даа? 5. За юу? 12-оос 5-ыг Үгүй 7. 7. 12-оос 7 хасаад хэд гардгийг ч мэдэхгүй. 5. Тийм. Ингээл гаргачих юм чи. За, тэгэхээр press start-ыг тоглох болно. Өө, манай дүү уурлах гээд байна. Соосгонохгүй. За үгүй, би газ энийгээ тоглочоод тэгээд дүүгийнхээ соосхийг нь өгье доо. За, урагшаа. Йоо, наа чи бүр аймар. Оо, би үхчлээ. Наа чи бүр аймар хэцүү байв. Сая бүр аймар санамсаргүй үхчлээ. За илүү маа соосгоо өгөхөөрөө миний дүү. Наа чи бүр аймар хэцүү юм шүү дээ. Яг саяны хэсэг нь бол аймар амархуу хэсэг байсан юм. Би тэгээд дүүгээ соосгыг өгөх гэж байгаа л үхчлээ л дээ. Санамсаргүйгээр. Oh, what? Би сая, oh my god, би сая яагаад үсэрч вэ? За, түшиг. За, миний дүү битгий уйлаарай. За, чи Зака түшиг хоёрын түшигшин шүү дээ. За. Оо, за. Би амиа орлоо сая. Тийм, түшиг. Тийм, за, дэрэгтэй нь хөдөлгөе дүүгээ. Ингээ хөдөлгөж байгаа хоорондоо та нарт хэр суг гэдгийг харуулъя. Өө, сая би үсэрсэн шүү. Тийм хөлөх юм байхгүй шүү. За, саяных шиг хөлөх юм байхгүй. Би үсэрсэн. Өө, миний дүү яагаад үлдсэн бэ? Та нар миний энийг хар л даа. Зүгээр л хоёр тийшээ заац сум богоо үстэй. Юу ч биш. Та нар миний онгоц гэхдээ аймар сэлэмтэй. Би та нарт тэр Оо, манай дүү уйлах гээд юм. Тэгээ би яаж яах тажуугаа бичлэгээ яах гэж ийм үг тийвдээ. Тийм. Damn. Йоо, та нар миний энэ сансраар алхагчийг харал та нар. Үсрэгчийг. Йоо, би зүгээр сэлмэн дээр суучихсан, зүгээр энэ аймшигтай магасаас цовч идчих. Өө. Би саяны зоосыг яаж авдгийг мэдэхгүй шүү, хэлье. Ой ой, сая би үсэрсэн шүү, худлаа яриад байгаарай. Өө, миний дүү сонсох нь удсан байна. Сая би үсэрсэн шүү, худлаа яриад байгаарай. За, тэгээ ямар ч энэ үеүүдийг би ингээд давчихсан. Энэ гурван үеийг одоо миний дараагийн байвал Polar 9. Тийм ээ, би 81%-ийг нь биелүүлсэн. Oh, what? За, би үсрэхээ мартчихлаа. Сая ерөөс энэ тоглоом чинь үсрэлтэн дээр ажилладаг гэдгийг мартчихаж. Тэгээд ингээ манай ангийнхан энийг тоглодог. Манай ангийнхан нэрлэдгээр болж тээ. Энэ бол ерөөс найраа байхгүй тоглоом. Тэгээ бусад тоглоом дээр чи ингээд чи нэг бичлэг үзээч ч юм уу, тэгээд ингээ яаж болдог доо. Бичлэг үзээч ч юм уу, яг явж исэн хэсгээс үргэлжлүүлж болдог доо. Харин энэ бидний нэрлэдэг найраа байхгүй тоглоом дээр яг ингээ бүр заавал ч эхнээс нь эхэлнэ. Ямар ч найраа байхгүй. 15-аас 25 тий. 30-аас 15-ыг гасаад 25 гаргаад байгаарай та. Оо, би сая дүүгээ 15 15 15. За. За, илүү би дүүгээ тэврэх хэрэгтэй. За, ямар ч энэ бичлэг үзэж байгаа та бүхэнд маш их баярлалаа. Ямар ч би дахиад нэг тоглох. За, 15 штэ тэгээл. За, илүү одоо тэгээ би дахиж ганц л тоглолчоо тэгээд энэ бичлэгээ дуусгая да. Энэ бичлэг маш богинохон бичлэг болох нь байна. Гэтэ зүгээр дээ. Учир нь би удахгүй дахиад нэг бичлэг оруулах болно. Яг үнэндээ худлаа, би дахиж хэзээ ч бичлэг оруулахгүй. Тэгээд дахиад ганц л тоглолчъё. Сая л аймар муухай юм дээр хүчлээ. Намайг ингээ back on track ингээ дийлж идэхгүй юу? Би анх удаа back on track дээр ингээл юу 80 хэдэн хүрээл явж идэхгүй юу? Тэгэл ингээл явж ирсэн ч зүгээр л нэг жижигхэн хадаасан дээр би нэг ингээ унаад өгцөн. Аймар хол явснаа. Тэгсэн чинь штэ цамд жиг намайг өө чи миний дийлчих юмн дээр ингээ үхээд тахтай яад юм бэ? Ямар суг юм бэ? Муг юм бэ гэдсэн. Тэгээ яг яасан бэ гэхлээр цаа чи press start-ыг зүгээр эхнийх нь хэсгийг ч давж чадаагүй. Энэ дээр аймар би аймар муухай ашигладаг. Йоо, аймар хацаж чинь та нар. За, тэгэхээр бичлэг үзэхэд аймар хацалттай бол миний буруу биш шүү. Энэ бол манай MS-ийн буруу. Уурлаж байна. Өө, би хүчлээ. За, баяртай. Like болон subscribe дараарай. Болчихсон юм бэ миний хөгжим. Манай ээж.